Сайн байцгаана уу хүмүүс ихтэй. Сайн байцгаана уу? Одон мэдээ тав хүнтэй мэдчлэн жолгож байна. Өнөөдрийн мэдээнд Өөртөө зэсхорны намын хороо байнгын хорооны хурал дууссан. Сэтгэл нэгдэн хүчнээ хамтдагж богдын бол төмрийн үйлдвэрийг байгуулсан. Өвөр Монголын хул бөмбөгнөө дэсэс давсан холбоот уралдааны 10 дугаар ээлжиний уралдаан өнөө орой эхэлсэн зэрэг мэдээлэл бэлтгэлээ. 7 сарын 17-ны өдөр Өөртөө зэсхорны намын хороо байнгын хорооны хурал хуралдуулж Ши Жинпин ерөнхий шүүжийн ойрын хугацааны чухал жааврын зориг санааг уламжлан суралцж хамаатай ажлыг судлан байрлуулжээ. Өөртөө зэсхорны намын хорооны шүүжий Ван Уйжун хурлыг эрхэлсэн байна. Хурлаас чухалчлахтан Ши Жинпин ерөнхий шүүжийн Фужин Чэнжүүгийн Жинжан хотын нэг шаахан үйлдвэрт гарсан галын гамшигын эндэл хэргийн тухай чухал жааврын зориг санааг гүнжгий суралцсан туушлуулж Ли Чан ерөнхий сайдын чухал бүрийн шаардлагыг нарийн хянамга найдваржуулан эндэл хэргээс гүн сургамж авч хариуцлагат овроор аюулгүй сэргийлэлтийн ажлыг сайтар хийж ард түмний ам нас эд хөрөнгийн амар төвчнийг бүх хүчнээр хамгаалах хэрэгтэй. Уурхай төмөрлөг хайлуулах, аюултай хэмээн бодос, энерги зэрэг голлохтын хүрээнд анхаарал тавьж, аюулгүй гэмс согыг байцаан илрүүлж жасан чигчлэхийг үргэлжлэн гүнжгэрүүлэн чангатгаж, аюулгүй үйлдвэрлэлийн хамаарлтын тогтцын системийг төгөлдржүүлэн, хүнд их эндэл хэрэг гарахыг эрс сэргийлэх хэрэгтэй. Төвийн аюулгүй үйлдвэрлэлийн шилгэн байцаах дугайлан болон бүх орны аюулгүй үйлдвэрлэлийн их шилгэн байцаалт, их хянан байцаалтад илрүүлсэн асуудлыг чанга түргэн жасан чигчилж, ойл төрлийн асуудлыг бүтэмжтэй жасан чигчлэхийг батлах хэрэгтэй. Үер услын хугацааны хурд тундасны байдлыг нэгт анхаарч, хянан байцааж сэрэмжлүүлэх, гөм соггийг байцаах, бачмыг аргацаах болон гамшигаас аврах зэрэг ажлыг сайтар хийж, ойл төрлийн бачин байдлыг арга цаан шийдвэрлэхээр бэлхэн байх хэрэгтэй. Нам жасаг жиргээр хариуцлага үргэлэх, нэг ажлын байранд хос хариуцлага үргэлэх, жиргээр атхан хамтаар хамаарах, тушаалдаа осолдвол хариуцлага нэхэмжлэх болон гурвын хамаарахад гурван өрхөвшийн шаардлагыг чанга найдваржуулж, ойл төрлийн аюулгүй сэргийлэлтийн ажлыг сайтар найдваржуулах хэрэгтэй гэжээ. Хурлаас чухалчлахтан Ши Жинпин ерөнхий шүүжийн Шанхайд тойрон байцаах үеийн чухал жааврын зориг санааг гүнжгий суралцсан туушлуулж, ардын хэрэгцээ шаардлагыг асууж, ардаас арга ухаан совж, ардаас үр бүтэмжийг ойлгохыг баримтлан, хотын шинтгэлийн ажлыг гүнжгээ нарилаг боттой хийж, ард олны хүртээмжийн төрөгдөл, жолжиргалт төрөгдөл, аюулгүй төрөгдлийг нэмэгдүүлэх хэрэгтэй. Хотын хуучин хорооллын өөрчлөлтийн ажлыг ардын одоогч хотын байгуулалтын чухал гогцоо болгож хүчлэн хийж, олон түмний санаа болж байгаа хориг болгоныг нэгд нэгээр сайтар хийх хэрэгтэй. Арвч эрчимтэйгээр хотын одоогч байгуулалтыг ахиулж, дүр төрх өнгөн талын инж сэрэнг өрс төвчих хэрэгтэй. Нийгэм тойргийн засалтын хэр төвшнийг дээшлүүлж, их баялаг үйлчилгээ хамааралт зэргийг үндсэн шатны 1-р фронтод төвлөрүүлэхийг ахиулан, ажил олголт, сургууль хүмүүжил, эмчилгээ, настад нялхас зэрэг олон түмний бачим толгом хүчир асуудлыг хүчлэн шийдвэрлэх хэрэгтэй. Нийгэм тойргийн намын зохион байгуулалтын удирдлага дах суугаал ардын зөвлөл, өмчтний зөвлөл, адлаа ухаан үйлчилгээний аж ахуйлал холбоолон эжигнэх шин жавхрыг идэвхтэй сүүгчилж, адлаа ухаан үйлчилгээний баримжааны системийг улам төгөлдржүүлж, адлаа ухаан захын дүрмцэн хамаарлтыг чангатхан, суугаал ардын амьдралыг нэн дөгөм дут болгох хэрэгтэй гэжээ. Хурлаас 2026 оны 3 дугаар улирлын төвийн дэс давхаргын хөдөлгч үжлийг жасан чигчлэхээр үндсэн шатны дараасыг хөнгөлөх тусгай төрлийн ажлын тогтцын зориг санааг уламжлан суралцж, Ши Жинпингийн намын байгуулалтын үжил санааг гүнжгий суралцсан туушлуулж, хөдөлгч үжлийг жасан чигчлэхээр үндсэн шатны дараасыг хөнгөлөхийг засгийн бүтэмжийн зөв үжилтийг бий болгон үйлдвэрлэж суралцлах хүмүүжилтэд уялдуулан, жасан чигчлэлтийн хариуцлагыг боттойжуулан найдваржуулж, үндсэн шатны тусгал ихтэй хүчир төвхтэй асуудлыг хүчлэн шийдвэрлэж, байнга оршиж байгаа асуудлыг шийдвэрлэх тогтцыг төгөлдржүүлэн, жасан чигчлэлтийн үр бүтэмжийг тасралтгүй бэхжүүлэх хэрэгтэй гэж чухалчилсан байна. Бол төмөр нь аж үйлдвэрийн хүнс хэмэгддэг. Шинэ дундад улс байгуулагдсан эхний үед манай улсын болдын гаралт зөвхөн 15.8 түмэн тонн байж, дэлхийн болдын гаралтын 1000% нэгч хүрэхгүй байжээ. Бол төмрийн аж үйлдвэрийн хөгжилтийг түргэтгэхийн тулд 1-р 5 жилийн төлөвлөжүүлгийн хугацаанд улсаас хүнээ хүчин, бодсын хүчин, эдийн хүчнийг төвлөрүүлэн бол төмрийн 3 том суурныг голчлон байгуулжээ. Үүнд бухтын бол төмрийн үйлдвэр бол улсаас үндэстний газар оронд байгуулсан анхдагч том хэлбэрийн бол төмрийн холбоосон аж ахуйлал болно.
1949 онд Төвийн ардын засгийн ордны хүнд аж үйлдвэрийн яаман бүх улсын болд төмрийн аж үйлдвэрийн хурлыг хуралдуулж, буухтыг Бомтын дотор болд төмрийн төвийг байгуулах харалтын нэгээр жагсаасан байна. 1950 онд Төвийн ардын засгийн ордон төмрийн уурхай чагдан байцаах дугааланд томилж, буухтад хайн байцаалт хийсэн байна. 1953 онд манай улс 1-р 5 жилийн төлөвжүүлгийг эхлэн хэрэгжүүлж, буухтын болд төмрийн үйлдвэр нь 56 төрлийн голдлоготой инженерингийн нэг болсон байна. 1958 онд буухтын болд төмрийн үйлдвэр нь ихэр бүтээн байгуулах хугацаанд байж, 1-р номерт өндөр халуун жуухыг байгуулах ажилд төхөөрөмж болоод барилгын материалыг хангалах хүрэлцэхгүй асуудал тулгарчээ. 1959 оны 1-р сарын 19-ны өдөр ардын өдрийг сонин голдлогыг баталж, буухтын болд төмрийн үйлдвэрийг дэмжих шүүмж нийтэлж, буухтын болд төмрийн үйлдвэрийг туслах ураа тавьж, бүх улсад буухтын болд төмрийн үйлдвэрийг туслах өрнөл гарсан байна. Өөр Түндэс хорны нийгмийн шинжилгээ ухааны хүрээлэнгийн үндэстний судлах газрын судлагч Жинжээ Хөлтэй бүх улсын 22 муж орон хотын 8 түмэн катер, инженерингийн мэргэжилтэн, ажилчин буухтад чугларж, эл үндэстний олон түмэн мөр жирэгчин тэмчиж, говь нутагт буухтын болд төмрийн үйлдвэрийн суурийг тавьсан гэжээ. Тухайн үед Өөр Түндэс хорны намын хорооноос Өөр Түндэс хорны буухтын болд төмрийн үйлдвэрийг дэмжих өвлөл байгуулж, эд аймаг хотынх нь эд бодос зохион байгуулж, бүх хүчнээр буухтын болд төмрийн үйлдвэрийн хүчрийг шийдвэрлсэн байна. Бүх улсын тусламж дэмжлэг доор буухтын болд төмрийн үйлдвэр нь өтөр түргэнээр хөгсөн байна. 8 дугаар сард ус нэвтэрж, 9 дугаар сард төмөр үйлдвэрлэв. 1959 оны 9 сарын 26-ны өдөр буухтын болд төмрийн үйлдвэр 1 жил урдчлан манай улсын Багтаамжаар хамгийн том, мэргэжлэр хамгийн давшингүй 1-р номерт жуухыг байгууллаа. Ус цахилгаан хий нэвтрхийг биелүүлэхээс 1-р жуух төмөр үйлдвэрлэлт зөвхөн 16 сар л хэрэгсэж, Өвөр Монголын төмөргүй түүхийг ээжислүүлсэн байна. Судлагч Жинжээ Хөлтэй сэтгэл нэгдэн хүчин хандтан буухтын болд төмрийн үйлдвэрийг байгуулах тунд эл үндэстний бүлгийн тэмцэх, хамтаарч хичэглэн өмжих гэсэн эрхэм мэндийн зэрэг санаа бий болсон. Энэ нь шин дундад улсын үндэсний газар орны аж үйлдвэржилэлт болон үндэсний бүлгэмдлийн ахиулах хөшөөмж, Өөр Түндэс хорн жишээч Өөр Түндэс хорны эрүү алдраа хамгаалахад бат суур тавьсан гэжээ. Өөр Түндэс хорны намын хорооны байрлуулалт ёсоор 11-р хугацааны Өөр Түндэс хорны намын хорооны 10-р ээлжний тойрон байцаалт дагуу хариу тусгах ажил ойрд бүхнөрөө дууссан байна. Тус ээлжийн тойрон байцаалт дагуу хариу тусгах ажил нь төвдрүүлэн хариу тусгах болоод тойрон байцаах дугуйлан нэгэд нэгээр хариу тусгахыг уялдуулсан хэлбэрээр явагдав. Төвдрүүлэн хариу тусгах хурал нь Ши Жинпин ерөнхий шүүжийн тойрон байцаах ажлын тухай чухал өгүүлэлтийг гүнжгээ суралцсан тооцоолж, Өөр Түндэс хорны намын хорооны шүүжи Ван Уйчунгийн 10 дугаар ээлжийн тойрон байцаах ажлын ерөнхийсэн байдлын хариу мэдүүлэлтийг сонсох үеийн яраг уламжлан суралцж, тойрон байцаалт донд илрүүлсэн товын асуудлыг мэдэгдэж, тойрон байцааж жасан чигчлэх ажлыг сайтар атгах тухай байрлуулалт хийсэн байна. Өөр Түндэс хорны намын хорооны байнгын гишүүн тойрон байцаах ажлын удирдах дугуйлангийн дарга Лю Шон яриа тавьж, Өөр Түндэс хорны намын хорооны байнгын гишүүн тойрон байцаах ажлын удирдах дугуйлангийн дэд дарга Ли Дүнши хуралд оролцов. 10 тойрон байцаах дугуйлан, 16 ажил үйлсийн байгууллага нэгж, 12 ихтэй сургуулийн намын хороо намын дугуйланд нэгэд нэгээр тойрон байцаасан байдлыг хариу тусгасан байна. Өөр Түндэс хорны намын хорооны дэд шүүжи Ши Гуанхуй зэрэг Өөр Түндэс хорны хамаатай удирдлага хэсэг хариу тусгах хуралд оролцож яриа тавьжээ. Хариу тусгалтад чухалчилсан нь тойрон байцаалт бол улс төрийн байцаалт, жасан чигчлэлт бол улс төрийн шалгалт болно. Тойрон байцаалт хүлээсэн намын зохион байгуулалт Ши Жинпин ерөнхий шүүжийн тойрон байцаах ажлын тухай чухал өгүүлэлт, онцгойлон тойрон байцааж жасан чигчлэх тухай чухал жаавар шаардлагыг гүнжгээ суралцсан тооцоолж, тойрон байцаалтын хамаатай ажлыг сайтар хийх улс төрийн ухаамсар, үжил санааны ухаамсар, үйл ажиллагааны ухаамсарыг үнэнхүү чангадах хэрэгтэй. Тойрон байцаалт жасан чигчлэлтийг Ши Жинпингийн намын байгуулалтын үжил санаагаас суралцсан тооцоолохтой уялдуулж, ерөнхий шүүжийн Өвөр Монголын ажлын тухай ширэс чухал яриа, чухал жааврын жорох санаагаас суралцсан тооцоолох, Өөр Түндэс хорны намын хорооны 1571 ажлын байрлуулалтыг найдваржуулахтай уялдуулж, төвийн тойрон байцааж жасан чигчлэх ажлын үр бүтэмжийг бэхжүүлэн өргөдөхтэй уялдуулан, тойрон байцаалтаараа жасан чигчлэлтийг ахиулж, байгуулалтыг ахиулж, жасалтыг ахиулах хэрэгтэй.
Асуудлын жасан чигчлэлтийг засгийн бүтэмжийн зөв үжилтийг бий болгон үйлдэгжүүлэх сурвалжлах хүмүүжлд оруулж, хариу тусгасан асуудалтай харгуулan засгийн бүтэмжийн талд оршиж байгаа жөрөөгөө гүн ирж, үжил санаа танилтын асуудал болоод боттой асуудлыг нэг чогчжуулан шийдвэрлж, тойрон байчааж жасан чигчилсэн үр бүтэмжээр сурвалжлах хүмүүжлийн үр бүтэмжийг шалган үнэлэх хэрэгтэй. Намын хороо намын дугаалan гол чогчийн хариуцлагаан үүргэж, жасан чигчлэх төсвийг намбай судлан тогтоож, нэгдүгээр гар нэгдүгээр хариуцлагатны хариуцлагаа намбай хэрэгжүүлэн дагуулan засах хэрэгтэй. Удирдах багийн бусад гишүүд нэг ажлын байрын хос хариуцлагыг чанга найдваржуулан үүрэг хариуцлагын хөвчөндөх жасан чигчлэх үүргийн боттод найдваржуулалтыг ахиулах хэрэгтэй. Сахлагбат байцаах хянан байцаах албан байгууллага болоод зохион байгуулах салаам өчрөнхөн жасан чигчлэх ажилд хяналт тавихаан чангатгаж, жасан чигчлэлтийг аргачаах худал хуурмгаар жасан чигчлэх зэрэг асуудлаас чанга хариуцлага нэхэмжлэх хэрэгтэй. Хамаатай салаам өчрөнхөн тойрон байцаалтын үр бүтээлийг сайтар ашиглан төрийн бодлогын хангаалгыг шилдэгжүүлэн системтэй жасалтыг гүйцэтгэх хэрэгтэй гэжээ. Ойлгосноор өөртөө няс хорны намын хорооны тойрон байцаах дугуйлан бас зарим удирдах кадрын асуудлын сувгчийг тосон авч, тогтоол ёсоор өөртөө няс хорны сахлагбат байцаах хороо хянан байцаах зөвлөж зэрэг хамаатай таланхинд тушааж шийдвэрлүүлсэн байна. 7 сарын 16-ны өдөр Өвөр Монголын өөртөө няс хорны намын хорооны ухаагуулах хэлтэс Зэжийн соёлын бүлэглэлтэй Хөх хотод байлдах болгын хамжилчааны бүдүүгч зөвлөлчөөр тогтсон байна. Зэжийн соёлын бүлэглэлвэл ерөнхийлсөн чанартай төвийн аж ахуйлал болно. Голдоо киногийн ажиглас, мэдээж уучлалын лавлалт, хөвлөн тархах, соёл жугаачлалын тоглолт, мөнгөн гүйлгэн бод оруулалт зэрэг 5 том хэсгийг хөгжүүлж байна. Зөвлөлчөөрийн үндсэлбэл хоёр талаараа их байлгыг харилцан нөхөрлөх, хоёр талаар чадах олгох, урт хугацаагаар хамтаар байгуулах зэрэг талаар хамжилж байгаа улам гүйцэтгэх болно. Хамжилчаанаа үр бүтээлэн бэхжүүлэх, хамжилчаанаа арга хэмжээг нарилгажуулах, хол болон хөдлөлцөх тогтож байгуулахаар дамжин соёлыг уламжлан хөгжүүлэхийг бүх хүчнээр ахиулж, дундадын соёлын нөлөөлөх хүчнийг нэмэгдүүлэн, Өвөр Монголын өртөн яс хорны соёлын ажил үйлс болоод соёлын аж үйлсийн чанарлах хөгжилтийг ахиулах болно. Өөртөө яс хорны намын хорооны байнгын гишүүн, ухаагуулах хэлтсийн дарга Боошин Хуа, Зэжийн соёлын бүлэглэлийн намын хорооны шүүжи, хэрмэдэгчдийн дарга Шижин Жун оролцов. 7 сарын 17-ны өдөр өөртөө яс хорны ардын засгийн ордны сонимодны албангэр нүүрсэн уурхайн аюулгүй үйлдвэрлэлийн 16-аас тогтоол болоод нүүрснээ бас уурхайн аюулгүй үйлдвэрлэлийн 16-аас тогтоолыг нийтлэх хурд эрхэлжээ. Одоо Өвөр Монголд 482 нүүрсэн уурхайтай бүх улсын 3 дугаард жигсэж, 1509 нүүрснээ бас уурхайтай бүх улсын 6 дугаард жигсэж байна. Үүнээс гадна 430 үлдвэр уурхай байна. Өөртөө яс хорны бачмыг аргачаа хамаарлтын тэнхмийн намын хорооны гишүүн дэд тэнхмийн дарга, өөртөө яс хорны уурхайн аюулгүй хинэ хамаарлтын товчооны дарга Тэньи Жүнэс хос 16-аас тогтоол нь удаан жилийн туршлага сургамжийг манай орны уурхайн аюулгүй байдалтай уялдуулж, улс болон өөртөө яс хорны боттой байрлуулалтыг найдваржуулахаар дурдсан арга хэмжээ. Мөн ч манай орны бүхий л уурхайн аж ахуйлын эрхвш баримтлах аюулгүй суур шугам, ил шатны хянаа хамаарч хууль хэрэгжүүлэх салаам өчрийн хэрэгжүүлэх нэгдэлтэй баримжаа гэлээ. Уурхайн аюулгүй үйлдвэрлэлийн хос 16-аас тогтоол нь уурхайн ил төрлийн хүнд их түгшүүр болон жангилгын хамаарлтын гогчоотой нэгт уялдуулан, уурхайн аж ахуйлын гол чогчийн хариуцлагыг бүх талаар чангатгаж, аж ахуйлын далд хүнд их түгшүүрийн гөм согоон арилгахыг ахиулан, хүнд их аюулгүй түгшүүрд анхаарал төвлөрүүлжээ. Эдгээр тогтоолуудад газын дэлгүрэлт, ус нэвчих, юурэх зэрэг, эндэл шархтал амархан үүсэх онч хүнд их түгшүүрийг шууд дурдж, бүх хэлхэнд хүний хамааралт, хүнд их түгшүүртэй ажил, бачмыг аргачаах зэрэг жангилгын гогчоог хамарч, өхүүслээс нь хүнд онч их эндэл хөргийг хориглох болно. Үүнээс гадна шин тогтоолд уурхайн аюулгүй засалтын системийг төгөлржүүлж, оюунч адас эжимдлийн хамааралт, гадагш даачлуулах эгнээний хамааралт, 3 дугаар этгээдийн мэрэгжлийн байгууламжийн хянаа хамааралт зэрэг шаардлагыг нарилгажуулан найдваржуулж, аж ахуйлын өөрөн аюулгүйг хамаарах, ухамсараасаа түгшүүрийн эжимдэх дотоод хөдөлгөгч хүчнийг амьлуулсан байна. Өөртөө яс хорны бачмыг аргачаах хамаарлтын тэнхмийн намын хорооны гишүүн дэд тэнхмийн дарга, өөртөө яс хорны уурхайн аюулгүй хянаа хамаарлтын товчооны дарга Тэньи Жүнэс 2027 он болтол бүх орны бүхий л уурхайд сүлжээг бүрхүүлж, шинжлэх мэрэгжлийн аргаар аюулгүй хянаа хамаарлалтад хүчин нэмэрлж, хянаа хамаарлтын явц дах уулын хэрэгжүүлэлт чанга бус,
үүрэг тушаалтаа осолцсон зэрэг асуудлаас чанга хариуцлага нэхэмжлэн гэлээ. Өвөр Монголын хөл бөмбөгнөд эсэс тавсан холбоот уралдааны жоршилт уралдаан Шовтраандан орж 10 дугаар ээлжийн уралдаан өнөөрөө эхэлсэн байна. Оройн 7:30 минутад Түнлёгийн анги болон Хөлбөмбөрийн анги уралдан. Түнлёгийн анги 19%-аар Хурамдал хавийн жигсаалтад 2 дугаарт байж Мангалайлж байгаа Улаан хадын ангитай 3% журж байна. Хөлбөмбөрийн анги 10%-аар 8 дугаарт жигсаагдж дэвшгэмүү шигшигдэх боломж бүр байна. Адилхан 10%-тай Алшагийн анги болоод Баяннуурын анги 8 хүчрхийг өрсөлдөнө. 7 сарын 18-ны оройн 7:30 минутад Ордос хотын Бие тамирын ажил үйлсийн хөгжилтийн төвд Орцын анги эжин талууртан Улаан чавын ангитай уралдана. Одоо хоёр анги нь 15 Хурамдал хаваар хайнчиж Хурамдал хаваараа 4-р болоод 5 дугаарт жигсаагдж дунд байранд байна. Үүнээс гадна Хохотын анги эжин талууртан Үүхэн ангитай уралдаж Улаан хадын анги Хинган аймгийн ангитай уралдана. 7 сарын 19-ны үдийн хойно Шилийн голын анги Баяннуурын ангитай, Буухтын анги Алшагийн ангитай уралдах болно. Баяннур хот засгийн явдлын үйлчилгээний төвд аж ахуйлыг туслах нийтийн асрамжийн хууль чаажийн асуун давлах чанхавч гаргаж төлөвлөгөө хууль чаажийн үйлчилгээг засгийн явдлын хэрэглэх бүх явцад uusilжуулж аж ахуйлын эжигнэлт хөгжилтэд үйлчлэнэ. Баяннур хотын засгийн явдлын үйлчилгээ болоод тоо баримтын хамаарлтын товчооны аж ахуйлын үйлчилгээний тусгай тойрогт Баяннур хотын Баабо Өмийн үйлсийн компанийн хариуцлагатан Иншо Хуй үйлдвэр худалдааны тухайлсан ажил гүйцэтгэхээр иржээ. Тэр хөдөлмөрийн гэрээг тойрвон тогтоох зэрэг хууль чаажийн асуудлыг асуун давлахын зэрэгээр хагас чагийн дотор хамаатай гардман гүйцэтгэв. Аж ахуйлд туслах нийтийн асрамжийн хууль чаажийн асуун давлах чонховчиг Баяннур хотын хууль чаажийн салаа мөчрөө төрүүлэн байгуулж бүх хотын 10 хотын шууд хараа хууль чаажийн газрын тусгай мэргэжлийн хүчнийг нийлүүлж хуульчийг тэнхимд ажилуулах дүрмийг хэрэгжүүлж тусгай мэргэжлийн хуулиар засах их байлгыг засгийн явдлын үйлчилгээний 1-р фронтод хүргэв. Нэг чонховчоор дамжин олон ажил төрөл эрхлэх үйлчилгээний жагвараар дамжуулж аж ахуйлд туслах үйлчилгээг үргэлжлэн шилжүүлнэ. Одоо болтол 2 жугаараа аж ахуйлд үйлчилсэн байна. Хуульч Лижүн Шингэс гэрээгийн тогтоол ажилчин хэрэглэх хамааралд жуургааныг шийдвэрлэх зэрэг талаар тусгай мэргэжлийн сануулга хангааж аж ахуйлыг хавсран зөрчил жуургааныг тогтоо шийдвэрлэнэ гэжээ. Энэ жилийн дээр хагас жилд Эрен хотын Хилийн ардын арилжааны захын солилцооны өртөг 2.43 дуушуур төгрөг хүрч арилжааны хөвчөө дахинаар нэмэгдсэн байна. Дээр хагас жилд тухайн газарт нь боловсруулах жавгрын солилцооны өртөг 2.38 дуушуур төгрөг хүрч барааны жөврийн хэмжээ 8221.94 тонн хүрч адил хугацааныхаас тус жооны 2.4.9 тэг жооны 123.5 нэмэгдэжээ. Тухайн газарт нь боловсруулах үйлсийн бүх хотын Хилийн ардын арилжааны захын солилцооны ерөнхий хэмжээний харьцал нь жооны 97.55 хүрч захын арилжааны гол хүчин болсон байна. Өнгөтэй сайхан жоней улиралд Улаан чавын даагын нуурд хус жигс халууран нуурын ус дэлгоолж галуу шувууд ганганалдаж халжин харган дэгдэхэгэн дагуулan өмбөн шумбан. Ойрын өдөр тухайн газрынх нь улсын 1-р төсвийн хамгаалалтын жигүүртэн Дорнотын цагаан өрөв үүр барин өндгөлж байхыг анх суудралжээ. Уул ус ой тараа нуур өвс эснээ нэг чогцсон жасалтыг дагалдаад даагын нуурын усны ам ахуй сайжирж хамгаалалтын орны шувуудын төрөл 111 төрөл болж нэмэгдэн ховор чухаг шувуудын орогн амьдрах тогтой сайхан орон болсон байна. Хөлбөмбөр хотын 266 түмэн муу шилэмдгийн жижиг дэлгэрж жижигхэн далайн өмнөш умарч 500 гаруй километр үргэлжилж алтан шаргал өнгөнө тал нутаг ой шугаатай уусалчин гоё үжимжийг бүрэлдүүлсэн байна. Жугаачихсад жижиг сонирхон журах сүүдэр татан дурсгал үлдэнэ. Эл гажрын жүгээ тэжээгч жижиглэх хугацаа ёсоор жүгийн хайрцаг тохируулан балж угдуулна. Тухайн газар шилдэг өөдрийн өндөр уналтад шилэмдэг тарж жижигэр жууч болгон тариалан соёл жугаачлын олон эсцэн жугаачлын үйлсийг хөгжүүлж байна. Мөдөө нэвтрүүллээ. Анхаарлаа дууссан та бүхэнд баярлалаа. Баяртай.